Чуулганы хуралдааны нэгэн тухай заасны дагуу хурлын дарга зөвхөн сайд хариулна. Хуралдаан даргалчаас зөвшөөрөл өгөх юм бол холбогд халбан тушаалтанд хариулж болно. Тэгээ тэний дагуу би холбогд халбан тушаалтнаас асууя. Тэр 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татваргүй гарах бололцоо боломжтой энэ хууль явж байгаа. Энэ хууль маань хэрхэн хэрэгжиж байна? Энийг цааш нь яаж хэрэгжүүлж энэ Монголын баялаг бүтээгдэхүүн бараа үйлдвэрлэлээ энэ дэлхийн зах зээл рүү гарах бодлого цааш баримтлах гэж байна. Энэ дээр бас манай сангийн ам болон холбогд халбан тушаалтнууд маань цаашд ямар бодлого барих гэж байгаа энэ дээр тодорхой нэмэлт хариулт өгөөч. 85 батхууд арга асуулт хариулна. За сангийн явны хөгжлийн санхүүжилтийн газрын дарга батхуу бием хөцөгт гişний асуултанд хариулъя. Яг 7200 нийт төрлийн бүтээгдэхүүн экспортын татвар чиглэлтэй холбоотой асууд бол Япон улсын засгийн газартай байгуулсан эдийн засгийн хамтын ажиллагааны хил зэрэг үрэнд зохицуулагдах асуудал байгаа. А одоогийн байдлаар энэ гадаад худалдаан дээр бараа татвар чиглэлэх асуудал хил зэрэг асуудаг бол гадаад харилцааны юм харигдсан хэрэгжилт явж явж байгаа. Ер нь Японы чөлөөт худалдааны хилцээр евро чинь бол хойлоо юуш стандартын асуудал юм л шүү. За баямчлах шүү. Нэг минут тодруулъя. Тэгэхээр сая би бол Европын холбооро 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татвар гарах асуудал асуусан юм. А та хариулахтаа бол Японд л 5700 хариулчих чинь. Японд л 7200 байд. Энэ хоёр чинь бас хоёр өөр юм байгаа шүү. Энийг нэгдүгээр нь сайн ойлгож байгаа. Хоёрдугаар нь зөвхөн одоо гадаад харилцааны яамны асуудал ус бишээ. Энд Монгол улсын засгийн газар энэ төсвийн орлогыг бүрдүүлэх тийм үү? Татварын баазыг бүрдүүлэх, нэмэгдүүлэх, а дээрэс нь эргүүлээ татвараа хураах гэдэг сангийн амс тодорхой үүрэгтэй шүү дээ, чиг үүрэгтэй. Энэ хүрээнд энэ 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн гадаад руу гаргаж ийвэл 5700 Японд руу гаргаж ийвэл энэ хэмжээгээр Монголд одоо тийм нэмэн үүрэг бий болно, ажлын байр бий болно. Энэ хэмжээгээр төсвийн орлого ч нэмэгдэнэ. Тийм болохоо одоо юу гэдэг гадаад харилцааны яамны асуудал гэж одоо цааш таймааргүй байна. Энэ дээр та бүхэн бас 2 хоногийн хугацаанд асуултанд бичгээр тийм үү? Цаашд ямар бодлого баримтлах чадлаар сангийн амс хариулт засгийн газар хариулт өгөх хүсэж байна. Бидэнд асуултанд хариу хангалттай хариулж чадахгүй бол 2 хоногийн хугацаанд бичгээр авах асуултандаа бодиттой хариултыг үнэн зөв мэдээлэл авах хариу. За 2 хоногийн дотор GSP Plus гээд Европын холбооны хөнгөлтийн generalized scheme of preferences гэдэг нь GSP Plus гэдэг хөнгөлтийн нөхцөл байгаа тэр нийт дараа тодорхой мэдээлэл хэрэгжүүлж болгож байна. За одоо эрхэм хүчин